За өдрийн мэнд үзэгчдээ нүрийн йогийн болон маань эхэлж байна. Өмнөх зөвлөгөөнүүдээр та бүхэнд хүргэсэн дасгалуудыг та бүхэн хийгээд хэвшүүлээд үр дүнгийн үзсэн гэж найдаж байна. За өнөөдөр хүрэх дасгал маань нүдний улаалтыг, нүд аргахыг, нүд ядрахыг багасгадаг ийм дасгалууд байгаа. За эхний дасгалаа хүргэе. Энэ дасгалыг хийхдээ гарынхаа алгыг халаана. Гарынхаа алгыг халаагаад нүдэн дээрээ барина. 5-10 секунд ярддаг. Нүдэн дээрээ тавилаа. Гараа хоёр тиш нь баг зэрэг татна. Энэ маань 11 өрчлөөс сэргийлж байгаа. За, доошоо харъя. 5 секунд барья. 1 2 3 4 5. За. Дахиад хий. Гараа алгаа халаалаа. Нүдэн дээрээ барьлаа. Хоёр алгаа хоёр тиш нь баг зэрэг татлаа. Доошоо тунгалаа. За алганыхаа түнж байгаа дулааны мэдэрч хийн. За. За энэ маягаар та энэ дасгалаа одоо хідэн ч тоогоор хийх боломжтой. За дараагийн дасгал маань нүдний улаалтыг багасгадаг. За нүд аргах, хураашхаа сэргийлдэг ийм дасгал байгаа. За энэ дасгалыг хийхдээ анхаарах зүйл маань бид нэр хөмсөө хөдөлгөж болохгүй. Хөмсөө хөдөлж чинь гэдэг маань духан дээр үрчлээ үснэ гэсэн үг. За хөмсөө хөдлөхын тулд гараа духан дээр байрлуулна. За хөмсгөө доош нь баг цараа ингээ дараад өгнө гэсэн үг. За одоо нүдээрээ том тойр гүсгэнэ. За маш том тойр гүсгэнэ. Тэгтээ удаан 5 тоолоход нэг тойр одоо нэг удаа тойрно гэж бодож хийн. 1 2 3 4 5. За нэг талтаа 3 удаа, нөгөө талтаа мөн 3 удаа хийн. 1 2 3 4 5. За бидний амьдарч байгаа орчмын тоолшороо ихтэй, утад ортог ихтэй. Дээр нь бид нэр гар утас компьютер байн ашиглаж идэв. Энэ маань нүд нь маш их ачаалл өгч өгдөг. Энэ хоёр дасгал нь энгийн боловч одоо үр дүн өндөртэй. Та бүхэн өдөр болон хийц аншаарай. Үр дүнгийн мэдрээрэй. За баярлалаа.